Сайн уу Марк? Биднийг сонсож байна уу? Тийм ээ. Та нар намайг сонсож байна уу? Сонсож байна. Well, this is the time. It's already 10, so I think we should. Тэгэхээр цаг аль хэдийн 10 болж Яриогийн ээлжид дугаарыг эхлүүлэх цаг болжээ. Энэ ярилцлагын гол зорилго нэг нэгнтэйгээ мэддэг зүйлсээ хуваалцаж хамтдаа хөгжих. Grow together. So before we begin as a tradition, well, Эхлэхээс өмнө оролцож байгаа хүмүүстээ зориулаад бяцхан зааварчилгаа өгдөг боломжтой. Энэ яриаг бичиж аваад, орчуулад, дуу оруулалт хийгээд олон нийтэд нээлттэйгээр байршуулна. This will be also translated and we will do voiceover so that the public will have access to it afterwards, after the session in 1 or 2 months time. So Манай Ярио сайтад байшгаар байгаа. Сонсож байгаа хүмүүсийн царай харагдахгүй бөгөөд хэрвээ асуулт асууя гэвэл камер болон микрофоныхоо дууг одоо хаагаарай. Асуулт асуух гэж байгаа хүн гараа өргөхөөр бид нар эндээс микрофон, камерыг нээж өгнө. Мөн яриа өрнөж байх зур чат хэсэгт асуух зүйлээ бичээд ирүүлж асуулна. Хэлсэн асуултыг би Маркт уламжлана. Тэрнээс гадна эхний презентацийн дараагаар асуулт хариултын тусгай цаг оноосон гэдгийг хэлье. Type it on the chat section so that I can ask the question from Mark during the session. And also we have dedicated Q&A time allocated after the initial presentation. So, and for some of our employees. Манай компани ажилтнууд донд Маркийг мэдэхгүй хүмүүс байгаа бол товчхон танилцуулъя. Very brief introduction. Mark Coopersmith is faculty director. Марк Coopersmith нь Berkeley дэх Калифорни их сургуулийн факультетийн захирал, ахлах судлаач. Түүний судалгааны чиглэл бол Entrepreneurship, инновац, мөн бүтэлгүйтлийг давж туулах арга зүй лээ. Энэ хүн стартап үүсгэн хөгжүүлэхээс эхлээд Sony тэргүүтээ үндсэн дамсан томоохон корпорациудад шинэ хэлтэс бий болгох гэх мэт ажилд 30 жилийг зарцуулсан. Удирдаж ажилласан багийнхан тоо 2000 хүрчээ. Mark бас The Other F Word нэртэй номын зохиогч. Also author of the book The Other F Word. And I'd like to give Одоо ингээд Маркт микрофоноо шилжүүлж түүний 30 жилийн нүр их туршлагаас сонсож суралцгаая. Тантай хэлцэж байгаадаа баяртай байна. Марк. Glad to have you, Mark. Тун сайхан байна Дашка. Та бүхэнд маш их баярлалаа. Бүгдд нь өглөөний мэнд хүргэе. Дахиад нэг шалгахын зөв баха. Миний яриа сонсогдож байна уу? Тийм бол эрхий хуруугаа гаргаарай. За маш сайн байна. Миний байгаа Калифорни UC Berkeley буюу Цахиурын хөндөд одоо оройны 7 цаг өнгөрч байна. Харин наанч нь дараа өдрийн өглөөний 10 цаг болж байгаа бах. Стартап өндөр өсөлттэй компаниуд удирдах Sony шиг дэлхийн хэмжээний компаниудад шинэ бизнес эхлүүлж өгөх практик. Мөн энэ практикаа оюутнуудад зориулсан хичээл болгосон 30 гаруй жилийн туршлагаасаа та бүхэнтэй хуваалцах гэж байгаадаа би их таатай байна. Дэлхийн өнцөг булан бүрээс UC Berkeley-г зорж ирсэн гүйцэтгэх албан тушаалын хүмүүст инновац болоод entrepreneurship заасан 20 жилийн туршлага надад байгаа. Innovation and Entrepreneurship, and I've done so for the past 20 years. Өнөөдөр би та бүхэнд өөрийн бичсэн номоос зарим нэгэн зүйлийг ярих гэж байна. Тун саяхных л та. За байзаараа дэлгэцээ энд хуваагаадах юм. Хуваагдсан нь харагдаж байна уу Дашка? Тийм ээ. За сайн байна. Баярлалаа. Одоо бол би яг та бүхэн рүү чиглээд харж байна гэсэн үг. Ингээд хажуу тийшээ толгоогоо эргүүлээд слайдуудаа бас харах боломжтой. Сүүлийн 30 гаруй жилийн турш хоримтлуулсан туршлагаа та бүхэнтэй хуваалцах гэсэн юм а. UC Berkeley-д хамт ажилладаг John Danner-тай хамтраад сурсан мэдснээ эмхэтгээд би ном гаргаж байсан. Danner-ийн тухайд мөн л инновац entrepreneurship-ийн талаар хичээл зааж дэлхийг тойрч ажилладаг хүн. Бид хоёрын тухайд номынхон санааг гаргахдаа хамгийн шилдэг шинийг санаачлагч entrepreneur-уудын нууцыг өгүүлсэн. Тэд Цахиурын хөндөд юу хийдгийг харуулсан ном байгаасаа гэж хүссэн юм л да. Тэд ямар арга хэрэгсэл ашигладаг бол ялангуяа зөвхөн Цахиурын хөндөд л байдаг давтагдшгүй өвөрмөц элементүүд нь чухам юу юм болоо гэдэг дээр та бүхэн юу гэж боддог вэ? Алдаан дээрээ дөрөөлж амжилт бий болгох ямар арга зам байж болох вэ гэдэг сэдвт илүү их төвлөрч цаг 30 минутын турш та бүхэнтэй ярилцах болно.
Харин үүнтэй залгуулад асуулт хариултын хэсэг явах болно. Номын нэрнээс харагдаж байгаа хаа. Юу гэхлээр ухаалаг лидер, баг, entrepreneur-ууд бүтлгүүтлийг хэрхэн ашигладаг вэ гэдэг асуултын тухай. Үүнийг чухам яаж хийдэг вэ? Ялангуяа захиурын хөндий болон дэлхийн бусад улс орнуудад бидний байгуулж байгаа шиг компаниудыг илүү үнцэнтэй болгоход энэ арга хэрхэн нөлөөлдөг вэ гэх мэт асуултууд урган гарч ирэх болно. Дашка түрүү миний талаар маш сайхан танилцуулсан. Энд нэмээд жаахан зүйл хэлэхэд миний бие дэлхийн хэмжээний бизнес болох Sony-гоос эхлээд өөрийн үүсгэн байгуулсан интернет худалдааны веб ордер гэх мэт стартап хүртэл олон байгууллагыг удирдах үзсэн. Тэр стартап маань сүүлд Google-д зарагдсан. Тэгэхээр гурвуулхнаа үүсгэсэн жижиг байгууллагаас эхлээд хэдэн мянган хүнтэй том корпорац хүртэлгээд янз бүрийн газар ажиллаж үзсэн гэсэн үг. Би бас venture capitalist-аар ажилладаг. 4-5 venture-сан тарьяалагдсан ажиллаж байна. Захиурын хөндийдэх болоод дэлхийн бусад улс дахь шинэхэн стартапуудад хөрөнгө оруулж байгаа. Үүндэр нэмээд бас жижиг том хэд хэдэн компани захирлуудын зөвлөлд багтдаг. Мөн мэдээж UC Berkeley болоод дэлхийн өөр хэд хэдэн их сургууль болоод коллежуудад багшлах нэн чухал ажил маань байна. Түнчлэн олон нийтэд нийтлэх зорилгоор мөн шийдвэр гаргах төвшнийхэнд зориулж инновац entrepreneurshipтэй холбоотой нэлээд их зүйлийг бичдэг. Дээрээс нь ном бичихэд цаг гаргана. Энэ мэтчлэн ажиллаж байна. Харин төгсгөлд нь дурдах өөр нэгэн чухал ажил бол дэлхийн улс орнуудын олон байгууллагад инновац нэвтрүүлэхэд нь туслах явдал. Түүнд нь танаа Рио Тинто шиг том компаниудаар зогсохгүй засгийн газрын, Европын холбооны парламент гээд маш олон төрлийн байгууллагууд багтдаг. Бүгд л ажилтнууд болоод үйлчлүүлэгчдэд хамгийн үнцэнтэй, хамгийн инновацлог байхыг хичээдэг газрууд байдаг шүү дээ. Тэгэхээр бүтлгүүтлээс суралцах вэ гэдэг сэдвийг яагаад сонгож ном бичсэн бэ гэдэг асуулт руугаа эргээд оръё. Энэ ном бол ердөөсөө л инновац бүтээгч агуу хүмүүс, entrepreneur-уудын дотор байдаг хамгийн том нууцыг тайлах тухай явдал. Хэд хэдэн жишээ авч энэ талаар ярилцъя. Ихэнх нь барууны орнуудынх л та. Гэхдээ бас дэлхийн бусад хэсгийн өнцгөөс харсан жишээгч мөн. Jeff Bezos-ыг яг одоо харуулж байна. Тэр компани өсөж тэлхийн хэрээр бүх зүйлийнх нь хэмжээ томрох хэрэгтэй. Бүтлгүүтсэн ажлынх нь цар хүрээ хүртэл гэж хэлсэн байдаг. Хэдүүлээ Amazon-ы бүтлгүүтлээс заримыг нь ярилцах болно. Тэдгээрээс компани ямар сургамж авсан? Бас Apple компьютерийг үүсгэн байгуулагч Steve Jobs-оос ямар сургамж авсан бэ гэх мэтчлээ. Jobs-ийн хувьд Apple-аас халагдсан нь амьдралд нь тохиосон хамгийн сайн зүйл байсан гэж тэр хэлсэн байдаг. Өөрийгөө шинээр харах боломжийг түүнд өгсөн байна. Харин тэгэд буцаж ирэхдээ тэр Apple-ыг дэлхийн хэмжээний компани болгоход бэлтгэгдсэн байж. Өөр бас нэг залуу байна. Alibaba-гийн үүсгэн байгуулагч Jack Ma. Kentucky Fried Chicken буюу KFC хэмээх Америкийн түргэн олонний сүлжээ компани хэрхэн Хятадд орж ирж байсан талаар. Тэнд ажилд орох гэж өргөдөл гаргасан 23 хүнээс зөвхөн Jack Ma л ганцаараа тэнцэлгүй үлдэж байсан талаар түүх байдаг шүү дээ. Тэр бол ямар учраас зарим зүйл амжилтгүй болж зөвхөн сургамж болж үлддэг вэ? Тэрийгэ дараагийн ажилдаа хэрхэн ашиглаж болох вэ гэдгийг ойлгож ухахад хамгийн их анхаардаг дэлхийн хэмжээний лидерүүдийн нэг нь харахгүй мөн шүү дээ. Миний хувьд карьераа дөнгөж эхэлж байх үед electronics болоод entertainment чиглэлийн авраг компани Sony-г үүсгэн байгуулагч Akio Morita буюу Morita San-тай хамтран ажиллах боломж тохиож байсан. Тэр компани үүсгэн байгуулсны дараах хамгийн анхны бүтээгдэхүүн нь будаа агшаагч байсан. Гэтэл тэр нь будаа агшаагч гэхээсээ илүү будаа түлэгч болчихсон шүү дээ. Тэгээд тэд зөв болгох гэж оролдоод л байлаа. Гэсэн ч хизээч будаа агшаагчийг хийж чадаагүй. Харин эцэст нь тэд будаа агшаагч хийхээ болио гэж шийдсэн байдаг. Ер нь гэр ахуйн цахилгаан хэрэгсэл хийгээд дэмий юм байна гэж харсан. Харин үүнийхээ оронд электрониксын үйлдвэрлэл рүү орж Trinitron телевизор гэх маш сайн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж эхэлсэн. Бас үүн дээр Sony Walkman-ыг дурдах хэрэгтэй. Хүн өөрийн биедээ тэн зөөврлөөд чихвч гэдэг зүйл толгойдоо зүүгээд аудио сонсоод явах боломж олгосон анхны төхөөрөмж шүү дээ. Энэ бяцхан эд хүмүүс бидний хөгжим сонсох арга хэлбэрийг бүхэлд нь өөрчилсөн. Харин өнөөдрийн хувьд бид Apple-ийн iPod, iPhone гэсэн гайхалтай инновацуудын ачаар л хөгжим сонсож байна гэж ярьцгааж байна. Гэтэл үнэн хэрэгтээ Sony Walkman гэсэн хуучны энэ инновац байгаагүй байсан бол медиа хэрэглээ өнөөдрийн энэ төвшөнд хүрэхгүй байх байсан баха.
Одоо ингээд ярихаар алдаанаасаа суралцах, алдаанаасаа боломжийг олж харах гэдэг хүмүүс бидэнд илүү ойр сэдэв гэдэг нь ойлгогдно. Жишээ нь дугуй унад сурч байсан үеэ та эргээд санах юм бол бүгдээрээ л жаахан хүүхэд байхдаа яг энэ харагдаж байгаа залуу шиг унаж сурах гээд л оролдож байсан байдаг. Мэдээж газар унана, өвдгөө шалбална. Гэсэн ч эргээд хөл дээрээ босдог. We fell off, we skinned our knees, but we picked ourselves up. We got up. Удтал суралцсны эцэст яг энэ залуу хатагтай шиг мишээгээд дугуй унах ямар вэ гэдгийг мэдрээд ингээд явдаг болсон. Ер нь хүн анхнаасаа л алдаанаасаа суралцахаар програмчлагдсан байдаг. Асаагаад ширээн дээр тавьсан лааны хажууд хүүхэд байлаа. Юу ч л болж байсан лааны галд хурууга хүргэж болохгүй. Үгүй бол гараа түлэн шүү гэж хүүхдэд та захина. Харин тийм үед хүүхэд яадаг вүлээ? Гараа заавал лааны галд хүргээд түлж байж санаа намардаг шүү дээ. А гэхдээ дараа нь дахиж тэхгүй. Тэгэхээр бид алдаанаасаа суралцдаг гэсэн үг. Харин одоо Jeff Bezos-ийн жишээг авъя. Тэр юмыг оролдож үзэх, тэгээд болохгүй байгаа зүйлийг нь ойлгож мэдэхдээ тун гаргун. Ингэхдээ Безос ямар арга хэрэгэлдэг вэ гэхээр нэг ишлэлийг ашигладаг. Тэр нь 100 удаагийн хөрөнгө оруулалтаас өгөөж өгөх магадлалтай нь ердөө 10% шүү дээ гэдэг үг. Яг ингээд харах юм бол байнга л онох бол. Ер нь бол venture capital фирмүүд ингэж л ажилладаг. Хийсэн хөрөнгө оруулалтынх нь дийлэнх нь бүтлгүүдэх магадлалтай байдаг. 10% амжилт, 90% бүтлгүүтэл байлаа ч гэсэн нэг л өдөр ердөө ганц боломжил асар том амжилтыг авчирдаг. Google, Apple, Amazon шиг л. Магадгүй эднийг төрүүлэх гэж 100 удаа хөрөнгө оруулсан байх. Тэгэхээр хамгийн чухал нь иймэрхүү бооцоог нэг биш, нэлээд олноор нь тавьж байх ёстой. Олон байх тусмаа л хөрөнгө оруулалтаас сурах зүйл нь 5-10 дахин их байна гэсэн үг. Олон газар тараан байршуулах тусмаа сайн. Ганц хоёр бол амжилтгүй болох магадлал нь өндөр учраас оновчтой биш. Амжилт гарах нь гарцаагүй болтол нь хийгээд л байх ёстой. Amazon-ы тухайд яг энэ аргаар ажилласан гэдгийг харуулах хэд хэдэн жишээг та бүхэнд хэлье. Энэ удаад амжилтгүй болсон хоёр бүтээгдэхүүнийг нь эхлээд дурдах гэж байгаа юм л да. Amazon Auctions болон Amazon Fire Phone. Энэ хоёрын хувьд компанид маш том бүтлгүүдлийг авчирч байсан. Юу болсныг нь эргээд саная. Amazon-ы хувьд Америк болоод дэлхийн бусад улсад онлайн дуудлага худалдааны бизнес хийхээр шийдсэн. Тухайн үедээ eBay гэдэг компани төрүүлж хөдлөөд гол тоглогч хэдийн болчихсон байлаа. Харин Amazon онлайнаар ном зарах бизнесээс эхэлж байлаа. Дараа нь өөр бүтээгдэхүүнүүд рүү орсон. Тэгж байтал Jeff Bezos хэдүүлээ дуудлага худалдааны бизнес рүү орж eBay-тэй өрсөлдөё гэж хэлсэн. Тэгээд Amazon Auctions бүтлгүүцсэн байдаг. Үргэлжлүүлээд баяа гэсэн мэдрэмж төрөхүйц хангалттай сайн байж чадаагүй. eBay дэлхийд тэр чигтэн биш юм а гэхэд Америкт лав онлайн дуудлага худалдааны бизнесийн хамгийн гол тоглогч хэдийн болчихсон байсан. Харин Amazon болохоор 3 дахь талын борлуулагч нартай ажиллах тал дээр их зүйл сурч авсан байлаа. Компани бизнесээ анх эхлүүлэхдээ л өөрийн гэсэн агуулгатай байсан. Ном худалдаж авч байрлуулад онлайнаар захиалсан хүмүүст зардаг. Тэгж яваад яг хийх ёстой зүйлээ тэд олж харсан байдаг. Вебсайт платформ бий болгоод тэрүүн дээрээ 3 дахь талын бараа бүтээгдэхүүнийг борлуулах буюу бараа худалдаж авах гэж байгааг нь зарах гэж байгаа хүмүүстэй нь холбох бизнес. Ингээд хийсэн зүйл нь бизнесийг нь өсгөж чадсан. Amazon Auctions-ыг хаасан ч гэлээ тэндээс маш их зүйлийг тэд сурсан гэсэн үг. Үр дүнд нь дуудлага худалдааны талбараас хэд дахин том, өмнө нь огт байгаагүй онлайн захыг тэд бий болгож чадсан. Amazon-ы өөр нэгэн жишээг дурдъя. Нилээд хэдэн жилийн өмнө Amazon гар утасны зах зээл дээр өрсөлдөх гэж оролдсон. Тэгээд Amazon Fire Phone-ыг үүсгэн байгуулсан. Энд Jeff Bezos Fire Phone-ыг гартаа бариад нээлт хийж байгаа зураг нь харагдаж байна. Огтхонч амжилт олоогүй. Хэд хэдэн шалтгаанаас болж бүтлгүүцсэн байдаг. Хамгийн анхны электрониксын бараа бүтээгдэхүүний нэг болж гарч ирсэн нь амжилттай болоогүй. Яагаад гэхээр Amazon зах зээлд таарах бүтээгдэхүүнийг зөв таньж чадаагүй. Ямар бүтээгдэхүүнийг ямар үнээр гаргавал ямар хэрэглэгчдэд хүрэх вэ гэдэг дээрээ тэд алдсан гэсэн үг.
Харин үүнээс хойш ямар төрлийн бүтээгдэхүүний зах зээлд Amazon-д тохирох вэ гэдгийг тэд ойлгохыг хичээж ирсэн. Kindle Reader, Amazon Echo Smart Home-ийн бүх бүтээгдэхүүн гээд маш олон бүтээгдэхүүн ар араасаа үлэмж их амжилтыг олсон шүү дээ. Би дахиад давтаад хэлэхэд энэ компани алдаа гаргаад түүнийгээ хогийн савнд хийгээд хавд арчих бус. Харин түүнээсээ суралцж чаддаг байсан. Энэ чанар нь Amazon-д урт хугацаанд амжилттай байхад нь тусалсан гэсэн үг. Гаргасан алдаагаа сайн боловсруулж түүнийгээ сургамжуулган авдаг компани жишээ бол энэ юм. Харин тэгж чаддаггүй компани жишээг бас ярих гэж байна. Ямар компани гэдгийг та бүхэн бараг таамаглаж байгаа хаа. Онгоцонд суухад надад хамгийн түрүүнд төрдөг сэтгэгдэл бол онгоцноос амжилттай буух юмсан гэдэг хүсэл. Мэдээж илүү гоё нэгдүгээр зэрэглэлийн нислэг байгаасаа гэж хүсдэг л дээ. Гэхдээ хамгийн чухал нь надад бол аюулгүй нисээд хүссэн газараа очиод онгоцноосоо буух юмсан гэсэн хүсэл. Гэтэл Boeing энэ тал дээр асуудалтай байсаар сүүлийн нэлээд хэдэн жилийг өнгөрөөлөө. 737 Max онгоцны асуудлыг бүгд л мэдэж байгаа шүү дээ. Түүхийг нь харах юм бол асуудал байгаад байсныг энэ компанийн эртнээс мэдэж байсан. Тэгсэн хэрнээ л шинээр онгоц нисгээд байсан. Харин үр дагаварт нь хэд хэдэн онгоц осолдож хэдэн зуун хүний алтан амиа алдсан. 787 онгоц ч гэсэн асуудалтай байсан. Далавчийг их бид залгахад доголдол гарч байсан юм билээ. Харин 777-гийн тухайд хөдөлгүүр сэнсний хаалтныг их мэдчлэн асуудлууд байсан. Тэгээд явж байгаад сансрын тээврийн бизнест Jeff Bezos-ийн байгуулсан Blue Origin эсвэл Elon Musk-ийн санаачилсан SpaceX-тэй өрсөлдөх болоход Boeing ард тоцорч нөгөөдөл нь дэлхийн хэмжээний одоо гол тоглогчид болоод байна. Тэгэхээр Boeing-оос юу харагдаж байна вэ гэхээр алдаанаасаа суралцдаггүй соёлтой компани гэдэг нь илхэн. Тэгээд сонсоод байхнаа Boeing-ийн менежерүүдэд алдах эрх огтхон ч байхгүй. Алдаа гаргаж хизээч болохгүй гэсэн заавартай ажилдаг байж. Гэтэл алдаа гэдэг чинь яаж игээд хизээ нэгэн өдөр тань дээр эрдгэл зүйл болж таархна. Уг нь бол Boeing ажилтнуудаа бүх зүйлийг нь буруу гэж хэлчихдэг эрх чөлөөтэй байлгах ёстой байсан. Аюулгүй байдлын тал дээр дуу гаргах хэрэгтэй байсан. Үйлдвэрлэлийн шатанд гарсан энэ асуудлыг дээш хүртэл уламжлах ёстой байж. Тэгсэн бол компани өнөөдөр их шиг зүйл харах биш, магадгүй харин амжилт олчихсан байх боломжтой байж. Үүнтэй холбоотой нэг ийм асуултыг би та бүхнээс асуух гэсэн юм л да. Том танхимд сууцгаагаад яриа өрнүүлж байсан бол би бол заавал асуух байсан. Юу гэхээр байна Дашка? Чамд л энэ талаар боддог зүйл бий баг. Танай байгууллагын тухайд энэ тал дээр яадаг вэ? Алдаа гэдэг зүйл дээр Rio Tinto яаж ханддаг вэ? Инновац хийхэд хэрэгтэй гэдэг үүднээс байх ёстой хамгийн чухал зүйл гэж тооцсон хүлээн зөвшөөрдгүү. Аль эсвэл нэг их таашаадаггүй. Бүр огт дургүй алдаа гаргаж зардал болохоос зүхтаадаг. Дашка чи юу гэж бодож байна вэ? Юу л да, Rio Tinto Монгол компани дотроо их олон хэлтс хуваагддаг. Бараг 20 гаруй багтай. Сүрдээ бие биенээсээ бага зэрэг ялгардаг соёлтой. Гэхдээ нэг зүйл дээр зангиддаг нь аюулгүй ажиллагаа. Аюулгүй байдлыг, аюулгүй ажиллагааг бүхнээс дээгүүрт тавьдаг. Уул уурхай, олборлол үндсэн бизнесмен шүү дээ. Тиймээс бүх зүйл аюулгүй байх ёстой. Манайх аюулгүй ажиллагааг байж болох дээд түвшинд байлгахыг хичээлгээ гэсэн үг. Зарим үед 100% аюулгүй байлгахын тулд бүгдээрээ л оролцдог гэж хэлж болно. Аюулгүй ажиллагаагаа нэгт тавихын тулд заримдаа хурдаа баг зэрэг сааруулахаас татгалздаг гэсэн үг. Одоо харин би та бүхэнд нэг концепцийг танилцуулах гэж байна. 10-аас 15 минут болох байхаа. Бүтлгүйтлийн бүсүүд гэж нэрлэж байгаа. Алдаа гаргаж болохгүй, аюулгүй байлгах ёстой хэсгийн талаар эхлээд ярина.
Уурхайн олборлолт, цүмийн цахилгаан станцын реактор, эмийн компани үйлдвэрлэлийн шугам гэх мэт хэсэгт бол алдаа огт гаргаж болохгүй. Харин тэгвэл нөгөө талд тодорхой хэмжээнд алдаа гаргаж болох хэсэг нь хаана байж болох вэ гэдгийг ярих гэж байна. Үүн дээр би энд Америкт хамтарч ажилладаг нэгэн компаниа жишээ болох гэсэн. Нэг компани гэснээс нэр жишээгээ ярихаас өмнө Джон бид хоёр яагаад энэ номыг бичих болсон бэ гэдэг асуулт руугаа дахиад нэг багахан орох хэрэгтэй баг. Гол санаа нь мэдээж бүтлгүйтэл гэсэн таагүй үйл явдлыг эргүүлээд хуургах тухай шүү дээ. Бүтлгүйтэл гэдэг бол угаасаа найдвартай аюулгүй нөхцлөөс үүсдэггүй үйл гэж бодож байна. Бизнесийн хувьд туршлага болоод стратегийн нөөцөд ашиглагддаг. Зах зээлийн талаар, шин технологийн талаар бид юу сурваа гэд харах юм бол гүйцэтгэх захирлууд болоод байгууллагын лидерүүдийн байнга хэлдэг нэг үг байдаг. Манай байгууллага өсөж тэлнэ гэцгээд. Ихэнх тохиолдолд өсөлт гэдэг зүйл ажилдаа дур сонирхолтой ажилтнуудаас буюу хүмүүсээс гарсан шин санаа, шаргуу хөдөлмөрийн үр дүнд л ирдэг. Эдгээр нь бидний байнгын сонсож байдаг сэдэв. Харин одоо үед яг энд захиурийн хүндийд байгууллагаасаа инновацийг ирж хайж байгаа маш олон захирлууд бас лидерүүд байна. Миний хувьд ном бичиж байхдаа The Great Place to Work Institute гэдэг байгууллагын лидертэй уулзаж ярилцсан. Тэр эмэгтэй нэрийг China Gorman гэдэг. Энд Сан Францискод офис нь байрладаг. Бид хоёр компанид үр өгөөжтэй соёл бий болгоход бүтлгүйтэл ямар хэрэгтэй вэ гэдэг сэдвээр нэлээд удаан хууч хөрсөн. Тэр үед надад нэг сонирхолтой бодол төрсөн л дөө. Юуны түрүүнд энэ хүн бүтлгүйтлийг яагаад ингэж ихээр сонирхож байгаа юм болоо гэж бодогдсон. Тэгээд тэр надаас ажиллахад сайхан газрыг бий болгох ганц зүйлийг нэрлээч гэж хүссэн юм. Юу яах вэ гэж асуусан. Дашка. Та болон энэ яриаг сонсож байгаа бусад хүмүүс тэр ганц үг нь юу юм болоо гэж бодож байгаа. Миний хувьд бол хүндлэл, ажлын хөгжилтэй орчин, эсвэл ажил хийхэд аюулгүй орчин, ажлын байрны аюулгүй байдал гэх мэт үгсийг л төсөөлж бодоод байлаа. Гэтэл тэр бишээ гэсэн. Бидний анхаарлыг татдаг бусад бүх зүйлээс илүү ихээр хүсдэг зүйл бол итгэл юм а гэж тэр хэлсэн. Тэгэхээр нь итгэл гинэ ямар итгэл билээ гэж би асуусан. Байгууллага доторх хамтран ажиллагчдын хоорондын харилцан өгч авч байгаа итгэл гэж тэр надад дэлгэрүүлээд хариуллаа. Босстойгоо эсвэл танд өөртөө нь ажиллаа тайлагнадаг хүмүүстэй үүсгэсэн итгэлцлийн асуудлаа гэсэн үг. Дээшээ болоод доошо хаашаагач хүмүүс нь хоорондоо нэг нэгэндээ итгэж байх юм бол тэр газар аюулгүй гэж мэдрэгддэг. Ажиллахад сайхан газар гэж мэдрэгддэг байх нь. Хамт ажилтдаг хүмүүстэй итгээд юмаа ярьж болдог. Харин дараа нь байдал бичлээ гэхэд хамтран ажиллагчид нь өөрийг нь хамгаалаад зогсно гэдгийг мэддэг тийм л орчин хэлнэ гэсэн. Ийм л учраас бүтлгүйтэл хийдэг маш чухал зүйлдэ гэж тэр нэмж хэлсэн юм. Байгууллагуудын тухайд бол альва зүйл сансны дагуу явахгүй байгаа үед итгэл үүсдэг. Болж бүтэхгүй байгаа үед бүгд нэгдээд байдлыг өөрчлөё гэж байгаа үед л үүсдэг зүйл. Тийм болохоор итгэл маш чухал зүйл. Ажиллахад сайхан газар бий болгоход бүтлгүйтэл яагаад чухал хэрэгтэй байдаг вүлээ гэхээр бүтлгүйтэл буюу хойш хурсан алхам болохтой зэрэгцээд итгэл тэнд бий болж байдаг. Хүмүүс бид нар бүтлгүйтэл гэдэг энэ сэдвийг их боддог хэрнээ бараг л ярьдаггүй. За хэдүүлэнд нь хэдэн минутын хугацаа байсан бол би хүмүүсийг 2-3 бүлэг болгож хуваагаад бизнестэй өрнсөн үйл явдал, арга хэмжээ, алдаа эндэгдлийн талаар асуух байсан. Ямар учраас ийм зүйл болсон гэж та бодож байна? Танд ирээдүйн ажилд танд хэрэг болох ямар сургамж үлдэв? Гэх мэтчлэн. Олон хүн цугласан газар ийм ярилцлага хийхэд ер нь л бол хүмүүс 1 юм уу 2 минут чимээгүй болцоочдөг л доо. Ягд вэ гэвэл хин ч өөрийнхөө гаргасан алдааны талаар бусдад төрүүлж ярихыг хүсэхгүй. Тэгж байгаад цөөн хідэн хүн ярьж эхэлдэг. Харин дараа нь бусд нь бүтлгүйтлийнхээ талаар хуваалцдаг. Гэж явсаар өөрөө маш их дуу чимээтэй болж хувирдаг л да. Ягд гэвэл хүн бүр л ажил амьдралдаа алдаа гаргаж тэрнээсээ сургамж авч байдаг гэдгээ ухаарч байгаа нь тэр юм. Харин дараа нь хүмүүсийг буцаагаад өмнөх янзанд нь оруулах нь тун хэцүү байдаг. Хамтдаа нэг дор цугларахаараа ийм яриа хийж үзээрэй гэж би та бүхнээс хүсэж байна. Ажилтнуудын уулзалтаараа ч юм уу, аюулгүй ажиллагааг хангах тухай ярьдаг уулзалтаараа ч хийсэн болох байх. Бид юун дээр алдаж байсан бэ? Тэрнээсээ юуг сурсан бэ? Ажилдаа үүнийгээ тусгаж чадсан уу? Тэгснээрээ алдаагаа дахин давтахгүй байх боломжтой болж чадсан уу гэх мэтчлэн асуултуудыг энгийнээр тавих хэрэгтэй. Хэрэгтэй зарим нэгэн зааварчилгааг өгье.
Мэдээж та бүхэнд тайлбартай слайд бүхий дүрс бичлэгийг үзүүлэх байна. Тиймэрхүү уулзалт яриаг яаж хийх вэ гэдэг зааварчилгааг бичсэн байгаа. Одоо харин би бүтлгүүтлийн талаар яриагаа хідэн статистикаар баяжуулах гээд үзье. Америк тэр дундаас Сан Францискогийн Бэй Эриатай холбоотой 5-6 статистик байна. Бид сагсан бөмбөгт маш их дуртай. Golden State Warriors гэсэн маш сайн багтай. Мэргэжлийн сагсан бөмбөгт тоглож байсан хамгийн шилдэг холбон тоглогч, мэдээж бас довтлогчтой баг нь. Тэр тоглогчийн нэр бол Stephen Curry. NBA-ийн түүхэн дэх хамгийн сайн довтлогч хүртэл оносносоо алдсан нь их байдаг байх нь. Тэгвэл мэдээллийн технологийн том төслүүд дээр энэ үзүүлэлт ямар байдаг болов? Та бүхэн байгууллагын нөөц төлөвлөлт, худалдан авалтын систем болоод бусад элементүүдийг маш сайн мэднэ. Иймэрхүү төслүүдийн 3-2 нь амлсан амжилтандаа хүрч чаддаггүй. Төсөвтөө багтахгүй, цагтаа дуусахгүй, дээрэс нэмээд өөр бусад маш олон асуудлууд үүсдэг. Одоо харин стартапуудын талаар харах юм бол миний амьдардаг энэ газар стартапын ертөнц. Тэдний 70% нь байгуулагдсанаас хойш 1 жил хагасын дотор үгүй болдог. Иннээс ч муу өөр нэгэн тоог бас дурдах юм бол венчур сангуудаас хөрөнгө оруулалт татсан стартапуудын 75% нь хөрөнгө оруулагчид мөнгөө буцааж төлж чаддаггүй. Та бүхний хэдэн хувь нь шинэ оны төлөвлөгөө гаргадаг вэ? Энэ жил би илүү их дасгал хийн. Биеэ гоё болгоно. Илүү дээр хамтрагч байна гэдэл. Шинэ оны ийм төлөвлөгөөний 88% нь бүтлгүүтдэг. Шинэ бүтээгдэхүүний 95% нь зорилттой бүлэгтээ хүрч чаддаггүй. Бүр Америкт тэгдэг гэд бодлоо. Мөн нийт патентуудын 99% нь огтоосоо ч мөнгө олдоггүй. Би гихтэл хэд хэдэн патент эзэмшдэг. Тэрнээс ганц 2 нь л надад мөнгө олж өгдөг. Тэгэхээр бүтлгүүтэл биднийг тойроод хаасаагүй байдаг байх. Даашка түр завсарлах уу? Эсвэл шууд өргөжлүүлэх үү? Yes, as someone who's in that Тэгнэ. Саяхан хэлдэг 88% багцдаг хүн болохоор олонхын нэг гэд бодохоор татай. Одоогоор сонсож байгаа хүмүүсээс ямар нэгэн асуулт ирээгүй байна. Харин надад нэг асуулт байна. Компани соёл бүтээж байгаа тохиолдолд алдаа гаргаж ажилдаа бүтлгүүдэж болох нэ. Энэ тохиолдолд ихэвчлэн лидерүүд, менежерүүд, багийн удирдлагууд боддог шүү дээ. Гэтэл манай зарим ажилтан зайнаас ажилдаг. From remotely, and some of their leaders are based in. Тэгээд зарим лидер нь өөр улсад байдаг. Бидний зарим нэг нь улс дамнам багууд удирддаг. Заримдаа цагийн ялгаатай бүсэд байгаа хүмүүстэй ярилцаж хамтран ажиллах хэрэг гардаг. Тиймээс менежертэй байнга харилцаатай байна гэдэг жаахан төвхтэй. Тэгвэл зэрэгцээд ажиллаж байгаа багийн 2 гишүүн өөр хааны газарт ажиллаж байгаа лидертэйгээ хамтран ажиллахад яах ёстой вэ? Амьдралд буух сайн зөвлөгөө энэ тал дээр юу байгаа вэ? Any good advice that we could practice? Тэгэхээр лидер хүний нэг чухал зүйл юу вэ гэхээр соёлыг бий болгох явдал. Соёл гэдэг зүйл доороосоо үндэснээсээ тогтож бий болдог. Тэр явцад лидерүүдийн нөлөө онцгой. Тийм болохоор надтай уулзсан лидерүүд багийнхан маань шинэ боломжийг алдалгүй туршиж, инновацийн төлөө унахаас айдаггүй байхыг хүсэж байна. Яах вэ гэд асуухад нь би нэг л зүйлийг хэлдэг. Тэр нь юу вэ гэхээр өөрсдийнхөө алдаж унсан бодит түүхээс хуваалцаа гэдэг. Яаж алдсан юм? Юу сурч авсан юм? Юуг нь ажилдаа хэрэг явдал болгосон юм бэ гэдэг. Тэгэхээр лидерүүд байгууллагын соёл тогтоож байгаа бол хүмүүстэй хувийн туршлагаа хуваалцах боломжийг нь нээж өгөх хэрэгтэй. Тэгвэл хамт ажиллаж байгаа бусад хүнд нь ихээхэн амар байх болно. Ялангуяа таны сая хэлсэн шиг энд тэнд байгаа хүмүүсээс бүрдсэн багт асуудлаа хуваалцахад нь дөхөн болно. Болохгүй байгаа зүйлээ ярих нөхцөл бүрднэ гэсэн үг. Номын маань гол санааг яриулсан сайхан асуулт байлаа. Цааш нь үргэлжлүүлье. Байгууллага дотор гарсан алдаа заримдаа санаанд чурамгүй эерэг үр дүн авчирч болдгийн нэг жишээг яг одоо би та бүхэнтэй хуваалцах гэж байна. Энэ залуугийн нэрийг Spencer Silver гэдэг. Тэр цавуу болоод химийн бодисон бүтээгдэхүүн үйлдвэрлэгч том компани 3M'д инженерээр ажиллаж байсан. Тэгээд хэдэн жилийн өмнө өөд болсон л та.
Энэ хүн та бидний Post-it notes гэдэг нэрээр нь мэддэг тэмдэглэлийн цаасыг зохион бүтээсэн гэдгээрээ алдартай. Яг ийм зүйл хийчихье гэж тэр эхлээд зориогүй харин санамсаргүй байдлаар зохион бүтээчихсэн. Хамт ажилладаг хоёр найзын түүхэлд Spencer Sealer болон Art Fry нар. Spencer шинэ цавуу гаргахаар ажиллаж байж. Тэгсэн бийжиж хатаж хатуурч өгдөггүй цав болчихж. Тэгээд найз Art Fry-тайгаа ярьж л дээ. Art Fry нь химч бас сүмийн найрал дунд дуулдаг. Дуулдаг бүх дуугаа нэгтгээд нэг ном болгосон байдаг гэж. Нэг удаа номын хавчуургууд маань дуу болгоны хуудаснаас унахгүй тогтоод байж байдаг болчихвол мөн сайхнаа гэж хэлж байж. Тэгээд наад цавуугч нь хавчуургнуудаа наагаад үзье. Тэгвэл хөдлөхгүй байрандаа байгаад дараагийн хуудасаа эргүүлэхэд амар болох юм байна гэж ярилцсан байна. Ингээд л тэр хоёр эд шидийн гимээр наалддаг номын хавчуургуудыг хийж арт үнийгээ найрал дуун дээр аваачаад хэрэгэлсэн байна. Тэгтэл найрал дууных нь бүхэл хүн ийм зүйл хаанаас авсныг нь түүнээс сонирхож. Артын хувьд буцаж ирээд Спенсертэй нийлээд наалддаг хавчуургаас нилээд олныг хийгээд дараа 7 хоногт нь сүм рүүгээ авчирч л дээ. Дараагийн дуу хаана байгааг нь зааж харуулад шууд эргүүлж гаргаж ирэхэд амар байсан учраас хүн бүртэл энэ хавчуурга таалагдсан нь мэдээж. Харин дараа 7 хоногт нь Артыг ирэхэд бүгд л нөгөөх эд шидийн хавчуургаас дахиж авъя гэцгээж. Яагаад тэрвэ гэж Артыг асуухад гэрт аваачсан чинь гэрийнхэнд нь бүгдд нь таалагдаад байна гэсэн яг л ижил хариултыг өгцгөөсөн байна. Өргөчн дээр нааж байна, номон дээр тэмдэг тавих гээд нааж байна. Тэгэхээр нэлээд ихийг л үйлдвэрлээд авах гэж. Харин дараа нь бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн хүмүүстээр очиж үйлдвэрлэлд оруулсан. Ингэж л 3M-ийн Post-it notes наалддаг тэмдэглэлийн цаас өөр бүтээгдэхүүн хийх гэсэн бүтэлгүй оролдлогын үр дүнд бас ирээдүйн боломжит хэрэглэгчийн санал сэтгэгдлийг сонссны үр дүнд амжилттайгаар төрөн гарсан байна. Санамсаргүй үйл сайнаар иргэдгийн бодит жишээ бол энэ юм. Танай байгууллагад иймэрхүү санамсаргүй үйл явдал болдог эсхийг мэдэхгүй байна л да. Төлөвлөж байснаас нь өөр зүйл болоод гарчихсан бүтээгдэхүүн байдаг байж ч болох юм. Харин Rio Tinto-д бол иймэрхүү зүйлд анхаарснаар бүх тохиолдолд амжилттай болохгүй байж болох ч зарим нэгэн сайн явах байх. Тэгээд миний асууя гэж бодож байгаа нэг зүйл бол танай компани шинэ бүтээгдэхүүн гаргахдаа бүтэлгүй болох магадлалыг нь хэдэн хувиар зөвшөөрсөн байдаг вэ? Өөрөөр хэлэх юм бол энэ дүрмийг хэр урамшуулж тэтгдэг вэ? Мэдээж аюулгүй ажиллагааны дүрмийг ягштал мөрдөх ёстой хэсгүүдэд бол хамаагүй байх л да. Харин бүтээгдэхүүн хөгжүүлэлт болоод инновацийн газарт бол байж болно гэж бодож байна. Миний байнга асуудаг нэг асуулт бол оролдлогын хэдэн хувь нь бүтэлгүйтэж болно гэж та зөвшөөрдөг вэ? Гаргаж байгаа санаа бүгд 100% төгс байх ёстой гэсэн хит хатуу стандартад баригдаад байгаа гэж өөрсдийгөө боддог. Хэрвээ тийм бол инновац авчрах сонин содон санаа огт гарч ирэхгүй шүү дээ. Америкийн хамгийн том банкуудын нэг Wells Fargo-д ажиллаж байхдаа яг энэ асуудалтай би нэг удаа нүүр тулсан. Маркетинг болон инновац хариуцсан газруудын захирлуудтай хамтардаг бөгөөд тэд шинэ бүтээгдэхүүний санаа гаргадаг байлаа. Банк бол мэдээж хэрэг алдаа гаргаж болдоггүй салбаруудын нэг. Хэрвээ гаргах юм бол эдийн засагт харилцагч нарт нь бас банкнд нь өөрт нь тунч хэцүүхэн зүйл болно. Тийм болохоор банкуд бүтлгүйтлийг хүлээн зөвшөөрдөг. Тэгээд шинэ бүтээгдэхүүний санаа гаргах асуудал хөндөгдөхөөр би инновац хариуцсан захиралтай нь уулзаад ажил ямархуу байна да гэд асуухаар өөдөөс хараад маш сайн явж байгаа гэж бодож байна гэж хариулдаг. Бүтлгүүтсэн зүйл нэг ч байхгүй гэдэг. Тэгэхээр нь би тун сайн байна л гэж хариулсан. Харин дараа нь маркетингийн газрын захирал дээр очиод асуусан чинь Wells Fargo банкны вебсайтн дээрх энэ нэг зураг асуудал тариад байна гэлээ. Тэнд нь зээл, кредит, хөрөнгийн удирдлага, сургуульд зориулсан хадгаламж гих зэрэг хэд хэдэн нэрийн бүтээгдэхүүнүүд харагдаж байна. Тэгээд финтек салбарт хин хинтээ өрсөлдөж байна вэ гэд харахаар бүгд л Wells Fargo-г байгаа болгосон байсан. Тэгээд тэр стартап компаниудын бүтлгүүтэх магадлал нь нөгөө 75%. Магадгүй тэрнээс ч өндөр. Тийм болохоор тэд нар алдаа гаргаж амжилтгүй ажиллахаас огт айдаггүй байсан. Яг тэгж байх явцад юу өрнөж байсан бэ гэхээр тэдгээр стартап компаниуд Wells Fargo Innovation Group-тэй харьцуулахад илүү инновацлог болж байлаа. Тэгээд л маркетинг хариуцсан захирлаас асуухаар нөгөө компаниуд чинь илүү шин санаа гаргаад байгаа учраас ажил сайн явж өгөхгүй байна л гэдэг байлаа. Үүнийг залруулах гэж биднээс идсэн зүйл юу вэ гэвэл
Wells Fargo 6 сар тутамд шинэ бүтээгдэхүүний санаа гаргаад тэрэн дээр ажиллаж үйлчлүүлэгч нартайгаа харьцан хамгийн шилдэг гэсэн 25 эсвэл 40%-ийг нь шилээд туршиж үзхийг зөвшөөрөх явдал. Тэгээд тийм сайн болж өгөхгүй байвал орхичихно. Хүн, мөнгө, төсөв, маркетинг гэсэн нөөц бололцоогоо илүү амжилттай байх шинэ бүтээгдэхүүнд зориулна гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол бид нэр Wells Fargo-гийн бүтлгүүтэх хувь болоод шинэ бүтээгдэхүүний санаа гарах хувь аль альнийг нь энд дээшлүүлсэн гэсэн. Үр дүнд нь бүтээгдэхүүний санаа илүү чанартсан. Амжилттай болох магадлал нь ч нэмэгдсэн. Дүгээр зогсохгүй Wells Fargo-гийн инновацийн идэвх санаачлаг асар ихээр сайжирсан. Бүтлгүүтлийн хувийг өсгснөөр шүү дээ. Ном бичсэний дараагаар бид янз бүрийн хэмжээний сайн судлагдсан байгууллагуудад хөрөнгө оруулсан л да. Жижиг стартапуудыг илүү их анзаардаг болсон. Дашка үлдсэн цагаа тооцоолоод бүтлгүүтлийн үн цэний талаар яриа гэж бодож байна. 7 алхамт процессын талаар хэдэн слайд маш түргхэн та бүхэндээ харуулъя. Энэ процессыг номондоо зориулж би боловсруулсан л да. Миний яриаг сонсож байгаа Рио Тинтогийн ажилтнуудад бүтлгүүтлийн процессын талаар илүү их ойлголт өгье гэж бодож байна. Энэ процесс 3 үе шаттай явагддаг. Нэгдүгээр, бүтлгүүтлийн нөлөөг аль болох бага байлгах арга хэмжээ. Тоог нь ч бас бууруулна гэсэн. Харин хоёрдугаарт гэвэл зураг дээр ногооноор тэмдэглэсэн байна. Бүтлгүүтэл тохиоллоо гэхэд яаж аль болох хурдан зогсоох вэ? Зарим 3 дугаарт нь цэнхрээр тэмдэглэсэн хэсэг бол бүтлгүүтэл болоод өнгөрсөний дараа яавал амжилттай хуучин хэвэндээ сэргэж орох вэ гэсэн асуулт байна. Мөн уналтаасаа ямар сургамж авсан бэ? Ингэвэл бид өөрсдийгөө инновацид илүү ихээр хөтлөх болно. Би мөн 7 алхамт бүтлгүүтлийн үн цэнийн тойргийг зохиож зурсан. Бүтлгүүтэл гэдэг зүйл байс хийгээд л тохиолддгоо гэдэг фактыг хүлээн зөвшөөрч хандах нь өөрөө зөв зүйл. Болж л байдаг шүү дээ. Би бүтлгүүтэлтэй холбоотой статистик маш олныг харж судалсан. Ялангуяа манай цахиурийн хүндэд стартапуудын дунд маш их зүйл болдог. Хоёрдугаарт болцсохгүй ийм тохиолдолд бэлэн байхад анхаарах нь өөрөө зүйтэй. Аюулгүй ажиллагааны талаар ярьж байхад хүндэтдэг асуудлаа гэсэн. Болцсохгүй алдаа эндэгдлийн үед хүн бэртэж гэмтэхгүй байх талаас нь бэлднэ гэсэн. Рио Тинтогийн соёлд бол энэ маш сайн суулж өгсөн байгаа. 4 алхмын 3 дугаарх нь гарсан алдааг аль болох эрт таньж илрүүлэх явдал. Харин 4-т нь алдаа гарсан тохиолдолд аль болох түргэн хариу арга хэмжээ авах хэрэгтэй. Уурхадаар гарсан хүний аюулгүй байдалтай холбоотой алдаа байна уу? Эсвэл бизнесийн алдаа байна уу? Огт ялгаагүй. Жишээ нь аль нэг чиглэлийг хариуцсан гүйцэтгэх захирал байлаа гэхэд алдаа гаргажээ гэдгээ хэлээд үйлчлүүлэгчдийн өмнө уучлалт гуйна гэдэг ч юм уу. Өөрөөр хэлэх юм бол засаж залруулах ажиллагааг эхлүүлнэ гэсэн. Тэгж байж өнөөх алдааныхаа жинхэнэ үн цэнийг олж авна. Харин 5 дугаар алхам бол хөдөлж эхлэхийн өмнөх шат. Рио Тинтогийн үйл ажиллагаанд алдаа гарсан тохиолдолд шууд зогсох арга хэмжээ ав. Алхам алхмаар ухрах нь энэ хэсэгт заавал байх ёстой үйлдэл гэдэгт итгэлтэй. Тэгж байж л юу болоод байгааг бид илүү сайн ойлгох бол. Харин 6 дугаарт нь эргэн сэргэх алхам. Төгсгөлд нь 7 буюу алдаагаа эргэж харах үе. Тэгсэн тохиолдолд давтагдаад байхгүй. Магадгүй шинэ алдаа гаргаж болно. Харин гаргасан нэгнийгээ дахин давтаад байж болохгүй гэсэн. Үүнийг харуулах хэд хэдэн жишээг авцгаая. Харин дараа нь асуулт хариултаараа дамжуулаад базаж дүгнэе гэж бодож байна. Нэгдүгээрт алдаа бол байсгийгээд гардаг бодит үнэн гэдгийг энд хүлээн зөвшөөрөх. 1, 2, 3 гэсэн эхний 3 алхам Рио Тинтогийн соёлд суусан байгаа хаа гэж би хувьдаа бодож байна. Google бас энийг хэрэгжүүлсэн. Дэлхийг хамарсан хайлтын систем гэдгээрээ бидэнд хоногшсон Google гэдэг олонний сайн мэдэх нэрээ сольсон шүү дээ. Компанийн хувьд бизнесийн гол үндэс нь хайлтын систем байхаа болвол яах вэ гэсэн асуултыг лидерүүд нь өөрсөддөө тавьсан байдаг. Компани нэрийг алфабет болгож өөрчилснөөр өмнө нь зөвхөн хайлтын системийг тодорхойлж байсан хуучин нэрийн хүч нөлөөг нь улам бүрл тэлж өгсөн. Өөрийгөө жолооддаг автомашин, хиймэл оюун ухаан, эмнэлгийн тоног төхөөрөмжгээд өөр олон бизнесийн нэр болгоод дараагийн 3 их 80 ам долларын бизнесээ бүтээх боломжийг тэд амжилттай бүрдүүлж чадсан. Эндээс эдний компани алдаа бүтлгүүтэл байнга л болж байдаг зүйл гэдгийг ойлгодог соёлтой гэдэг нь тодорхой харагдаж байна. Үүнийг зөвшөөрч байгаагийн нэг илрэл бол нэрээ өөрчилсөн энэ үйл явдал юм.
They even have an old dinosaur. Тэр бүхий л Google-ийн хотхонд шинийг санаачилж хувьсан өөрчлөгдөхгүй бол үлэг гүрүүл устсан шиг үгүй болно шүү гэдгийг сануулж байх үүрэгтэй үлэг гүрүүлийн арга яс байршсан байдаг. Хоёрдугаарт бэлэн байдлын талаар жишээн дээр сөнөөгч онгоцны нисгэгч байсан. Америк нэгдсэн улсын Тэнгисийн цэргийн нисэх онгоц тээвэрлэгч жолооддог байж байгаад тэтгэвртэй гарсан найзыг авч байна. Тэр хүн амьдралынхаа туршид бэлтгэлтэй байх хэрэгтэй гэж хэлсэн. Маш олон удаа дадлаг туршлага хийж бэлдэх шаардлагатай. Харин бэлтгэлгүй бол хэн нэг нь үхээд л таарна. Симуляторт маш олон удаагийн бэлтгэл хийсэн учраас би одоо хүртэл амьд гарч чадсан байхаа гэж тэр бидэнд ярьж байсан. Яг энэ хэсэг Рио Тинтонд тогтсон соёл их хамааралтай байдаг байхаа гэж бодож байна. Бүтлгүйтлийн бүсийн талаар нэлээд тодруулж ярихыг хүсэж байна. Алдааг боломжит сонголтод багтаах боломжгүй талбар байдаг талаар түрүүн хэлснийг илүү тодруулж ярих гэж байна л да. Үүнд мэдээж хэрэг аюулгүй ажиллагаа, үйл ажиллагаа хамаатай. Өөрөөр хэлбэл эрдэс түүхийд олборлон гаргаж ирэх, зах зээлд нийлүүлэх процесс арга ажиллагааг шинжлэх гэж байгаа тохиолдолд алдаа гаргахыг зөвшөөрдөг зарчмыг өөрчлөх хэрэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр компанид алдаа гаргаж болохгүй болон алдааг зөвшөөрсөн талбар аль аль нь байж болно. Энэ сэдв нь ялангуяа одоо ярьж байгаа хоёрдугаар алхамд илүү хамааралтай. Энэ шатанд алдаа гарсан тохиолдолд хариу арга хэмжээг маш хурдан авах хэрэгтэй. And then when a failure does happen, you want to react very Netflix-ийн жишээг энд ярил л да. Эхлээд Америкт, харин дараа нь дэлхийн хэмжээнд стриминг үйлчилгээ үзүүлдэг болсон компани. Netflix-ийг байгуулагдаж байх үед үүсгэн байгуулагч нь 20 жилийн өмнө хэрэглэдэг байсан видео хальсуудыг түрээсэлдэг бизнесийн оронд шуудангийн хаягаар нь DVD хүргэдэг болвол ямар вэ гэсэн санааг олсон байдаг. DVDs by mail as opposed to having people go down and rent the old. Харин тэгж байгаад өнөөдрийн бидний маш сайн мэдэх стриминг үйлчилгээг анхлан бий болж байгаа гэдгийг ойлгосон. Та бид яг одоо интернет ашиглан стриминг хийгээд сууж байна шүү дээ. Хоёр бизнес зэрэг яваад байгааг тэд ойлгоод салгасан. Стриминг болон DVD шуудангаар хүргэх бизнес. Ингээд тус компани данс нэг бүрийн оронд үйлчлүүлэгч тус бүрээс төлбөр авч эхэлсэн. Нэг хүнээс 2 тусдаа дансаар сард 2 төлбөр авдаг болсон. Бас 2 өөр вебсайтыг ажилуулах хэрэгтэй болсон. Та бүхэнд харуулж буй яг энэ цэг дээр тэд нар компани хуваасан байдаг. Тэгээд хувьцааны үнэ нь хэдхэн сарын хугацаанд 75%-аар унсан. Тэр үед хүн бүрэл Netflix-ийг Disney ч юм уу өөр аль нэг entertainment том компани худалдаж авах юм байна гэж хүлээж байлаа. Харин Netflix-ийн захирал нэг зүйл хийсэн нь энэ видео байсан юм. Энэ дүр сэжиглийг тоглохгүй зүгээр ингээд харуулчих юм. Тэр видео түрээсийн бизнес хариуцсан захиралтайгаа хамт сууж байгаад хүмүүст маш сайн мэдээллийг өгсөн энэ бичлэгийг хийж түгээсэн байдаг. Бичлэг дээр асуудлыг засаж залруулах болно гэдгээ тэр хэлсэн. Тэгээд хоёр үйлчлэгээгээ буцаагаад нэгтгсэн. Үйлчлүүлэгч нараасаа ч уучлалт гуйсан. Үний өсөлтийг буцааж бууруулсан. Тэрнээс гадна хамгийн чухал өөр нэг юмд анхаарсан. Тэр нь юу вэ гэх юм бол яагаад үйлчлүүлэгчид манайхыг маш амархан орхиж байна вэ гэдэг асуултыг тэд өөрсдөөсөө асуусан. Тэгээд бид нар ч өөрсдийн гэсэн контент үйлдвэрлэдэг юм байна шүү дээ гэсэн хариултыг нь олж чадсан байдаг. Одоогоос 10 жилийн өмнөх явдлыг ярьж байна шүү дээ. Тэгээд л Netflix салхийг нь хаглаад бусд нь араас нь дагаад контент үйлдвэрлэж эхэлцгээсэн байдаг. Үр дүнд нь хүмүүс хэрэглэгчид хിവэрэ үлдэж чадсан. Netflix хийсэн зүйл бол ердөө л юм. Тэгээд хувьцаа нь яаж өсснийг бид бүгд өнөөдөр маш тодорхой харж байна шүү дээ. Тэрнээс хойш өссөөр одоо бол хэдэн зуун тэрбум $1 үнэлгээтэй авраг компани болсон. Одоо ганц хоёр асуултанд хариулаад дүгнэлтээ хийе гэж бодож байна. Төгс гэж хэлж болно шүү. Сүүлийн бие алдааны үн цэнийн тойргийн 7 дахь шатны асуулт бол танай компани алдаага хэр их сандаг вэ гэсэн асуулт. Энэ тал дээр компаниуд өөр хоорондоо ялгаатай хариулт өгдөг л дээ. Зарим компани бүртгэл хөдөлдөг дэвтэртэй. Дэлхийн хэмжээний худалдааны компани Walmart үүнийг алдаа залруулах процесс гэж нэрлэдэг бөгөөд алдаа гарсан үед түүнийг бичиж тэмдэглээд онлайнд байршуулдаг. Түүнийг нь бүхэл ажилтнаа нь харах боломжтой. Зарим үед компани лидерүүд өөрийн хувийн алдааныхаа түүхийг хуваалцдаг. Компаниас сүрүүлэхэд өгсөн, харилцагчаа үргээсэн гэх мэт алдаанууд. Ингэснээр компанид байгаа бусад хүнд тулгарч болзошгүй сорилтыг даваад гарах хэмжээний урам өгдөг. Заримдаа бол их энгийн зүйлч байж болдог.
Түрүүн та бүхэнд Amazon-ы Jeff Bezos-ийн жишээг ярьсан шүү дээ. Тэр юун дээр алдсан бэ? Amazon Auctions эхэлж байсан түүх гэдэл. Нэмээд энд харагдаж байгаа зургийн тухай ярив. Энэ бол 3.6 метрийн өндөртэй агуйн баавгаан арга эс. Бараг л үлэг гөрүүлийн хэмжээтэй гэсэн. Үүнийг Amazon Office-ийнхоо лобби хэсэгт байрлуулсан байдаг. Зорилго нь хүмүүстэй Amazon Auctions гэсэн бизнес бүтлгүүтэж байсан ч ирээдүйд бизнесээ улам бүрт хэлэхэд тустай санааг бидэнд үлдээсэн гэдгийг сануулж байх явдал. Энэ бол алдааны үн цэнийн тойргийн 7 дахь шат. Тойрог алдаа гарахын өмнө, гарч байх үе, гарсны дараах гэсэн үндсэн 3 хэсэгт хуваагдах боломжтой. Нөгөө 7 элемент маань тус бүрдээ аль нэгэнд нь хамаарна гэсэн үг. Хүлээн зөвшөөрөх, бэлдэх, таньж илрүүлэх 3, гарахаас өмнөх, хариу арга хэмжээ авах нь гарч байх үед, тусгах, эргэн сэргэх, марталгүй санаж байх 3 нь мэдээж дараагийнхна гэсэн. The Other F Word номоос авах гол зүйл юрдээ. Үнэлгээний карт хүртэл гаргана. Хэрвээ та бүхэн өөрийн компаниг ямар байгаа вэ гэдгийг сонирхож байгаа бол манай номын The Other Book.com гэсэн веб хуудас руу ороод авч болно. Онлайнаар үнэгүй авах боломжтой. Ингэчхүүл би хуваалцгаа болж асуудлаа ярилцах болно. Даашка хэд хэдэн асуулт ирсэн байх шиг байна. Тэгээд бас комментуудаа нэгтгэхэд ярилцгаах уу. Тэгээ хэд хэдэн асуулт ирсэн. Эхнээс нь эхлээд уншия гэж бодлоо. Зарим нь илүү хувийн хөгжлийн чанартай юм байна. Тиймээс байгууллагын түвшинд төрүүлж ярилцаад дараа нь илүү хувийн шинжтэй асуултад хариулахад цаг гарах байхаа гэж бодож байна. Ажилтнуудын маань нэг нь танаас Sony-д ажиллаж байсан туршлагаасаа хуваалцаач гэсэн байна. Sony алдарт Стив Джобсын төсөл болох iPod-ыг гүйцэх бүтээгдэхүүн гаргах боломжгүй байсан шүү дээ. Silo effect гэдэг номон дээр дурдсан байдаг. Таны хувьд Sony-д юу тохиолдсон гэж боддог вэ? Энэ жишээнээс ямар сургамж авч болох вэ? Маш сайхан асуулт. Sony-д бол яах аргагүй silo effect үүссэн. Хэд хэдэн зүйл тохиолдсон шалтгаан нь мөн байсан. Товчхон хариулах гэж хичээе. Карьерийнхаа их үед Sony-д үүсгэн байгуулагч Akio Moritатай хамт ажиллаж байсан гэж түрүүн би хэлсэн. Морита-сан байгууллагынхаа бүх хүнд хүндэтгэлтэй ханддаг. Ярианыхаа эхэнд дурдсан, будаа агшаагч хийх гээд бүтлгүүцсэн гих мэтчлэн алдаагаа ярихаас огтхон ч айдаггүй юм байлаа. Алба хэлцүүдийнх нь лидерүүд түүн дээр ирж уулздаг. Бүгд л Морита-саныг хүндэлдэг. Асуудлаа ярьдаг. Тэгээд удирдлагын багаараа хамтдаа шийддэг байсан. Түрүүн бас Sony Walkman-ы тухай товч ярьсан шүү дээ. iPod гарахаас өмнө байсан аудио сонсдог хамгийн сайн төхөөрөмж. Энэ талаар асуусан нь их таалагдж байна. Гол асуулт бол уг нь бол Sony ялагчаар тодорох байтал яагаад iPod амжилт олсон бэ гэдэг асуулт. Sony компани бүх төрлийн электрон бараа үйлдвэрлэдэг. Тэгээд бас хажуугаар нь Sony Music гэсэн бизнестэй. Тэгж байтал юу болсон бэ гэхээр лидер Akio Morita эрүүл мэндийн асуудалтай болж ажилласаа хөндөрсөн. Шинэ удирдлага нь түн шиг нээлттэй хандлагатай, харилцаа холбоо сайтай, хүндлэл хүлээсэн хүн байж чадаагүй. Улмаар алба хэлцүүдийн холбоо харилцаа алдагдаж, silo өсөж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол хөгжмийн бизнес эрхэлж байгаа хилцэн электрон бараа үйлдвэрлэдэг, компьютер үйлдвэрлэдэг хилцүүдтэйгээ харилцаа холбоотой ажиллагаа байсан гэсэн. Уг нь Sony-д энэ бүх бизнес нь байсан. Гэтэл silo effect-ээс болоод алдаанаас суралцдаг чадвар сул байдлаасаа болоод Apple-д орон зайг нь эзлэх хаалгыг нь өөрсдөө нээгээд өгчихсөн. Apple-ийн тухайд харин хэрэглэхэд хялбар, компьютертэй нь хосолж ажилладаг iPod гэдэг бүтээгдэхүүнийг тэр дорнол бүтээсэн. Дараа нь iPhone гэдэг. Тиймээс таны асуултын хариултыг тодруулж хэлэхэд silo үүссэн. Хилтэс хоорондын уялдаа холбоо алдагдсан. Улмаар шинийг санаачлагч шинэ компанид боломж гаргаж өгсөн. Явж явж манлайллын асуудалтай холбогдно гэж бодож байна. Менежерүүдтэйгээ нээлттэй харилцаатай байх хүсэл зориг гээд. Үүндэр алдсан алдаанасаа гарах гэж Sony маш их хугацааг зарцуулсан. Өөрөөр хэлбэл, эргээд дэлхийд тэргүүлэгч болж чадах уугүй юу гэдэг нь тодорхойгүй байдалтай нэлээд хугацааг өнгөрүүлсэн байдаг. Үргэлжлүүлээд асуухад саяын жишээ бол гүйцэтгэх захирал нь байхгүй болсон байх шүү дээ.
companies and also Mongolian local Монгол companies. компаниудад ямар There are зүйл их leaders ажиллагддаг and вэ гэхээр managers who are лидерүүд, менежерүүд нь very risk эрсдэлд averse. маш There дурамжхан are ханддаг. some Нөгөө managers who талдаа are эрсдэл who have гаргахад бэлэн higher менежерүүд risk бас байдаг. appetite in a way, Тэгээд right? компани дотор эдгээр Sometimes хүмүүсийн хооронд those managers хуваагдал just үүсэх take хэд sides хэдэн and company бүлэг divides болчихдог. into two Нэг different нэгнтэйгээ forms like тэрсэлтэн. groups, and they clash Улмаар with each хамтарч other ажиллах and боломжгүй болж do not ажил удааширдаг. can't work with each other and slows down the process, right? And Ийм тохиолдолд яах ёстой вэ? if those things Багийн happen, лидерүүд болон what are the гишүүд ways, яаж what could нэг баг the болж leaders урагшаагаа of the алхах team вэ? members do to come up with to just be a one side and progress forward? Right. Энэ бол өөрөө маш том асуудал л да. Ялангуяа зарим компанийн хувьд хамгийн чухал зүйл нь болдог. Дашка чи түрүүн хэлсэн шүү дээ. Рио Тинто шиг компанид бол эрхэлж байгаа бизнесээс нь шалтгаалаад аюулгүй ажиллагаа мэдээж хамгийн чухлаа гэж. Эрслээс зайлсхийх шаардлага үүсдэг. Гэхдээ дотооддоо болоод дэлхийн тавцанд өрсөлдөх чадвартай байхын тулд заавал инновац хийж байх хэрэггүй. Түрүүн ярьсан эхний слайдынхаа агуулгыг эргээд санах юм бол хоорондоо ялгаатай бүтлгүүтлүүдийн бүсүүдийн талаар байсан. За байж байгаарай, дахиад харуулж болох нь үгүй юу? I talked about different types of failure zones. Let me share for a moment if this works. So if you're seeing this now, there are places Хэрвээ for each of удирдлага нь those types эрсдлийн of бүс managers том байх албагүй гэж in a харчиж байгаа бол company, as таны саяын long хэлсэн as төрлийн overarching менежерүүдийн leadership тус бүртэн understands that зориулсан there are орон some зай parts of тухайн the компанид company байж байдаг. where Харин өөр there бусад shouldn't компани бол be a lot of инновацийн risk. шин туршилтынх нь But тал then нь there are бүтлгүүдж others болно where гэд there should хүлээн be, зөвшөөрчихсөн and you байдаг. should expect that half Яг л of Wells your Fargo банк new шин innovation туршилтын experiments, for бүтлгүүдж example, болох might хувийг fail. өсгсөнтэй адил. Like we talked about with Wells Fargo Bank increasing the failure rate of their innovation Ингэснээрээ илүү их үр дүн гарч experiments, байна. but that ultimately Тэгэхээр resulted үйл ажиллагаа бол in much алдаагүй better бүсэд outcome. байх ёстой. Харин So шин again, бүтээгдэхүүн, parts of the шин зах operation зээл will be a эрэлхийлж байгаа бол no-fail zone, and you туршилтыг should be. илүү ихээр хийх хэрэгтэй болно. When it comes to new Янз бүрийн үр дүн products and гарахыг new хүлээн markets, зөвшөөрөх you хэрэгтэй. should experiment Сургамж үлдээж more байгаа алдаач and бас allow үүнд for багтана. those different types of outcomes, including failures that you can learn from. And there's also a question about investment. Хөрөнгө оруулалт яаж Asking хийдэг вэ? what's your Хөрөнгө оруулалтын strategy of стратегт нь investment? юу вэ гэсэн I асуулт think it's ирсэн байна. in your case, in venture capitalist Таны хувьд бол case, it's venture investing about capital-аар in хөрөнгө terms оруулалт of гэж хэлэх company, бах. it can be Харин budgeting, компани дээр and болоод also ирэхээр for төсөвлөх personal. хэрэгтэй болно. When it Энэ comes үед to эрсдлийг яаж тооцох вэ? people, I think it can be related to personal budgeting, how to budget, considering the risks and etc. And also, So there are a few things Хөрөнгө that we look оруулалтаас at нь харах юм from бол an хэд хэдэн investment зүйл байна л standpoint да. when we're considering a Нэг team баг that байлаа comes гэж to бодъё. us. Юуны The түрүүнд first thing ямар байх is, ёстой вэ гэд do we бодохоор think, нэг гол лидер first of all, вэ? Эсвэл I would хоёр look лидер at ч the байж team. болох юм. Typically there's Илүү one гүн гүнзгийгээр core авч leader үзхийг or хүсэж one байгаа or юм two шүү. leaders, but Өөрөөр then I хэлбэл want to look нэг more нэгнээ deeply үнэхээр and say, ойлгодог баг бүр do дүүснэ. we have a team here that really Нэгийг магтаж understands each сайшаадгүй other and гэх that мэтчлэн. complements each other? Right? Oftentimes, Технологийн бизнест when бол it comes хакерууд to болоод хууль the зөрчигчид technology заавал business, we яригддаг talk асуудал. about hackers Хакерууд versus ямар нэг зүйлийг hackers that яаж how to бий build болгохоо мэддэг. something. Хамтдаа They can нийлээд hack something хакердаг. together. Hustlers Хууль зөрчигчид know how to болохоор sell яаж it. хилцэл They know хийж how to асуудлыг drive гартаа авахыг engagement мэддэг. consensus. So do we have the Тэгэхээр right хөрөнгө оруулалт team хийх гэж for байгаа that бол when it comes зөв to багаа investment? бүрдүүлсэн үү гэдэг The асуултыг second thing I look өөрөөсөө at асуух хэрэгтэй. is this, Дараагийн асуулт бол does this харж байгаа investment хөрөнгө оруулалтын opportunity боломж have a чинь big өсөх upside? ирээдүйтэй I юу? might have a great team, Магадгүй сайн but баг if it's бүрдүүлсэн байж addressing a болох ч small market жижиг зах where зээл there's хамарсан not бол a lot боломж of тийм ч их opportunity байж there, чадахгүй. even if it makes Хичнээн sense, бүх юм нь if таалагдж I байсан ч can't see an өгөөж нь opportunity 5 for an 10 дахин investment нугалж to earn чадхааргүй 5 байвал times or орхихоос 10 өөр times аргагүй. our return on Яагаад investment, гэхээр even if I like стартапуудын everything дийлэнх about нь it, буюу I have 70-80% to нь pass. тэрнээс ч And the магадгүй их хувь нь reason бүтлгүүтдэг is гэдгийг because түрүүн I know статистик that хэлбэрээр many of the дурдсан. startups that I Зарим look нь at бусдаасаа have илүү a high эрсдэлтэй chance of байдаг. failure. As we talked Дөрвөн about стартап earlier, тутмын 3 дампуурах 70 to магадлалтай байгаа 75 ийм to үед хөрөнгө оруулж 80% байгаа or more стартап startups болгон маань fail. өгөөжийн өндөр Now, боломжтой some байгаасай are л гэж riskier боддог. than others, Тэгээд but төгсгөлд нь knowing нэг зүйл that хэлэхэд боломж 3 гэж out of харж 4 байгаа sanaa startups маань might fail, хэрэгжүүлэх I want амьдралд every нэвтрүүлэх startup I боломжтой юу гэдэг invest асуулт. in to Зөвхөн have гоё sanaa high байгаад мэдээж potential хангалтгүй. return. And then Шинэ finally, бүтээгдэхүүн I хөгжүүлж таарна. always look to make sure Тэрний тулд that there's үйлчлүүлэгчтэй traction, there's судалсан уу some гэдэг type of асуултыг тавих execution. хэрэг гарна. So it's not just a Хэрвээ good цоошин idea, технологи ашиглах гэж байгаа бол амьдралд нэвтрүүлэх болох эсхийг нь нотлох хэрэгтэй. if it's a new Бас technology, цаашдын has төлөвлөгөө there been оновчтой proof of гаргасан уу concept гэдгээ that the шалгах хэрэгтэй. technology works, or Би л is хувьдаа there ийм the зүйлсийг харж appropriate байж хөрөнгө оруулдаг. roadmap in front of Тэгээд me эрсдлээ that I удирдах can ажлыг take a look at мэдээж it and давхар хийх invest ёстой. along the way and manage the risk as I manage my investments.
Бас нэгэн хувийн шинжтэй асуулт байна. 7 алхамд гинжин хэлхийг хувийн амьдралдаа хэрхэн хэрэгжүүлэх вэ? Та юу гэж зөвлөх вэ? Хувь хүн дээр үү? За. Нэг чухал зүйл хэлэхэд соёлын ялгаанаас мэдээж их хамааралтай байдаг зүйл. Дэлхийн улс орнуудад өөр соёл үүн дээр харилцан адилгүй ханддаг. Зарим соёл нь алдааг илүү ихээр зөвшөөрдөг бол зарим нь бараг л үгүй. Инээс гадна хувийн зүгээс харсан ч тэр гаргаж байгаа шийдвэрээ харахаар эрсдэл хангалттай гаргаагүй боломж хангалттай тохиодгүй гэдг нь тодорхой болсон. Илүү том боломжийг өөртөө бий болгоё гэвэл илүү их инновацийг хийх хэрэгтэй болно. Стартап эхлүүлж байгаа бол боломжийг нь бүр илүү томоор харахыг хүснэ л гэсэн. Алдаагаас ч болшгүй гэдгийг ухаарсан байх ёстой. Тэгж байж л алдааг хүлээн зөвшөөрөхөд бэлэн болно. Шинэ технологи, шинэ бүтээгдэхүүн, шинэ зах зээл бий болгож байгаа үед жижиг туршилтуудыг хийдэг. Тэрийг багахан алдаанууд дагаж болно. Тэгээд алдаа гарч байгаа бол тэрийг нь томроосоо гэж хүлээх хэрэггүй шүү дээ. Хинч хүсэхгүй бүтээгдэхүүн гаргаад хэрэггүй л гэсэн. Шинэ технологи туршиж байх явцад гарсан жижиг алдаануудаас юм сурч мэднэ. Шинэ бүтээгдэхүүн, шинэ зах зээл шалгах. Тийм болохоор яг бүтээгдэхүүн танилцуулахад бэлэн болсон үе ирэхэд маш ихийг сурч авсан байдаг. So that by the time I'm ready to release it, I've already learned so much that I've taken a lot of the risk out of the overall project. Бас маш их эрсдэл гаргасан байж болно. Тэгэхээр би алдааны үн цэний тойргийн зарчмыг өдөр тутмын жижиг алхмууд дээр ч тэр төслийн хэмжээний том дүр зургаар харж байхад ч тэр аль үед нь ашигладаг гэсэн. I think our time is running out and I have Ярилцлагын цаг дуусч байна. Нэг товчхон асуулт асуугаад өндөрлөе. Бодит амьдрал дээр тулгарсан жишээлтэй. Манайх дээр техникийн сатал дөнгөж зай гарлаа шүү дээ. Та бол манай аав төлөвлөгөө. Манай гол зочин. Хэрвээ таны ярианд техникийн асуулт тулгархад бид Б төлөвлөгөөгөө гаргаж ирэх шаардлагатай боллоо. Асуулт маань үйл ажиллагаа явуулж байхдаа А төлөвлөгөөгөө урагшлуулахын зэрэгцээгээр хэрвээ бүтлгүүдсэн ямар нэгэн асуулт тулгарсан бол ашиглах Б төлөвлөгөөгөө хэрхэн давхар боловсруулж явах вэ гэдэг рүү чиглэж байна л та. Төсөв хуваарлахаас эхлээд л яригдах бах тийм үү? Сайхан асуулт байна. Алдаа нь хэр их хор хохирол учруулахаар байна вэ гэдгээс бүх зүйл хамаарна. Сүрэл авчрах үс төвшин. Компаниг доголдуулахаар эсвэл хин нэгний амнаас эрүүл мэндэд аюул учруулахаар байгаа бол план Б-г хэрэгжүүлэх хэрэгтэй. Ярилцлагын эхэнд дурдсан 3 зүйлийг маш зөв хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл болзошгүй алдааг ухаарч мэдсэн, хүлээн зөвшөөрсөн, бас бэлэн байх хэрэгтэй. Та бүгдийн хувьд хэр их бэлтгэл хийдэг вэ? Аюулгүй ажиллагаагаа хэр хангаж байна? Үүсэж болзошгүй бүх нөхцөлийг төсөөлөн бэлддэг. Тус бүрт нь өөр арга хэрэгсэл ашигладаг гэх мэтчлэн. Бизнес удирдлагын хэсэгт бол хэд хэдэн хэмжигдэхүүн байж таарна. Харин яг үйл ажиллагаан дээр бусад элементүүд нь орж ирдэг. Тэднийг цаг ямагт туршиж байх хэрэгтэй. Тэгээд инженерчлэлийн анализ хийгээд ийм алдаа бол гарах нөхцөл байхгүй гэж тодруулж байх учиртай. Сэргээн босгох төлөвлөгөөнд тусгасан хөрөнгө болзошгүй алдаа ямар хэмжээний сүрэл дагуулж болохыг харуулдаг гэж би хувьдаа боддог. Well, thank you for your insights. Марк туршлагаасаа хаваалцаж цаг гаргасан танд баярлалаа. Нийтлэгдсэн хойноо олон хүний таашаал хүрсэн хэрэгтэй мэдээлэл болох байхаа гэж итгэж байна. Цаг гаргаа олцсон та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. Thank you for your time and thank you for joining for everyone attended. Маш их баярлалаа Дашка. Бүгдээрээ өдрийг маш сайхан өнгөрүүллээ. Миний сая хэлсэн 7 алхмыг та бүхэн үргэлж санаж болж өгвөл ажилдаа нэвтрүүлээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Харин Марк та үдшийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.